За, сайн уу, Ану охин минь? Сайн. Та сайн байна уу? За, за, за. Хуппа. Сайн уу, Ану? Чи хаашаа явж байгаа? Сайн, сайн уу, Болдоо? Би цэцэрлэгтээ явж байна. Харин чи цэцэрлэгтээ явахгүй мүү? Би явахгүй. Ээж надад цэцэрлэгт их олон хүүхэдтэй чи багтаж чадсангүй гэж хэлсэн. Тийм гэж үү? Би цэцэрлэгийнхээ багшид хэлээд чамайг заавал ангидаа оруулна. Ямар гоё юм бэ? Баярлалаа, Ану. Баяртай, Болдоо. <laughs> Баяртай. Ээжээ, та намайг орой цэцэрлэгээс авах уу? Ээж нь охиноо авч амжихгүй. Ажилтай. Ах нь авна за. Ах бид хоёр орой гэр лүүгээ харанхуй гудмаар явахдаа их айдаг. Ану, ангидаа ороорой. За, баяртай миний охин. Үнсье. Баяртай, ээжээ. За, хүүхдүүд ээ, өнөөдөр бүгдээрээ Улаанбаатар хотынхоо тухай зураг зурна. Та нар Улаанбаатар хотоо ямар байгаасай гэж хүсэж байна? Тэрнийгээ бодож байгаад зураарай заа юу? За. Орой гэртээ харихад минь харанхуй биш гэрэлтэй гудамтай болоосой. Бас хоггүй цэвэрхэн байвал бүр гоё. Тэгээд хажуу айлын Баяраа ах архи битгий ууж байгаасай. Өө нээрээ тийм. Болд маань надтай адил цэцэрлэгт явдаг болоосой. Миний хүсэл удахгүй биелэх байх аа. Би Улаанбаатар хотдоо хайртай. Улаанбаатар хот дүүргүүдийн өрсөлдөх чадварын тайлан 2019 хэвлэгдэн гарлаа.